дэлүү гэс авт засвар оншилгооны төвөө. Та манай танцнараа тэнхлэг тохиргоо, агрегат засвар, авт цахилгаан, компьютер оншилгоо, тос тослооны бүтээгдэхүүн, гэрлэн тохиргоо, авт цахилгаан тоноглол, электрон удирдлагын оншилгоо, засвар үйлчилгээ, мэрэгжлийн авт төлхүүрийн үйлчилгээ, хайбрид оншилгоо, сэлбэг эдэнгийн захиалга худалдаа зэрэг үйлчилгээнүүдийг нэг дороос авах боломжтой. Дэлхийн технологиг Монголд дэлүү гэс авт засвар оншилгооны төв. Сайн байцгаана уу эрхэмж жолооч нараа. Би Deluxe Software орчлооны төвийн 2 дугаар салбарын худалдааны зөвлөх халуун байна. Номер цаг ирж хичээл сургалт эхлэх гэж байгаа учраас манай төвөөс та бүхэндээ зориулж хэмэлтийн өдрүүд аянг зарлаж байна. Та бүхэн энэхүү аянд яаж хамрагдах вэ гэхээр автомашиныхаа моторын тос болон кропний тосоо солиулаад компьютер орчлогоо, явах үеийн орчлогоо өнгөө хэлэхээрээ энэ бол бодит хэмэлт. Манай хаяг 3 4 дугаар хороолын эзэстэй Deluxe Software Center-ээр дэлгэрэнгүй мэдээллийг 7577 TGS-TGS 9175 8989 9175 8888-аас дэлхийн технологиг Монголд Deluxe Software засвар онцлогооны төв.